За, hi guys, Marlon. За, өнөөдрийнхөө бичлэгээр би болохоор та бүхний сайн мэддэг vlog. Гэхдээ арай өөрөөр. Миний төрсөн өдөр. Яг ч миний төрсөн өдөр биш л дээ. Өнөөдөр бол манай нэг найзын төрсөн өдөр, би зүгээр төрсөн өдрөө урагшлуулаад тэмдэглэж байгаа. Манай найзын төрсөн өдөр бас яг өнөөдөр болж байгаа за юу. Тэгээд манай нэг найзын төрсөн өдөр 2 сарын хэдэн жилээ өнгөрцөн за юу. Тэгэхдээ тэмдэглээгүй байхгүй. Тэр тийм болохоор бид гурав ингээд хамт тэмдэглэнэ. Манай найз бид гурав хамт тэмдэглэнэ за юу. Би төрсөн өдрөө урагшлуулаад тэмдэглэж байгаа. Манай нэг найзын төрсөн өдөр яг өнөөдөр болж байгаа. Манай нэг найзын төрсөн өдөр өмнө болоод өнгөрчихсөн. Гэхдээ тэмдэглээгүй. Тийм болохоор яг ингээд яг гурвуулаа зэрэг тэмдэглэж байгаа байхгүй юу. Яг миний төрсөн өдөр 4 сарын 17-оор гарах хийсэн. Тэр үед тарай юу агаад битэд жоохон яарад тэгээд өнөөдөр гарахаар шийдсэн байт юм аа. За, тэгээд би үсээ янзлах байна. За, үсээ янзлахаас өмнө би подволк өмсөхгүй бол үсээ өстө муухай болгочих болохоор подволк өмсөд. Хувцас өмсчлээ. За, миний үс жоохон сэгсийсэн байгаа шүү. Би үсээ янзлаагүй. Одоо ингээд энэ дээрээ ингээд хоёр бон ингээд түүлийн цамцан дээр аймар гоё харагдана. Би энэ цамц өмсөн за юу. Дотоор нь тэгээд энэ подволкийг өмссөн. Энэ подволк бариун за юу. Би дотор нь тэгээд аймар юу сул подволк өмссөн байгаа. Энэ хоёрын аль нь дээр вэ? Одоо би юу өмсч харуулъя. Бариун подволк өмсч харуулъя. За, энэ ийм бариун подволк за. Тэгээд энэ доогоороо би угаасаа энэ доогоор энэ өмдийг өмснө гэж шийдчихсэн байсан. Тэгээд энэ өмдөн дээр энэ what the fuck? Энэ зүгээр ийм угаасаа ийм нүхтэй иждэг нэс. Том юм дээр дахиад том юм өмсчүүл тэнэг гад тэгчээ. Тэгээ бас энэ ядж чад хар болохоор хар өнгөн дээр харагдах байна. За, би өөрийгөө яаж харагдаж байгаагаа холж байна. За, би энийг янзлах гэж оролдоод. Тэр энийг нь ингээд товчлцсон дээрээ нүү товчлоогүй ингэсэн дээрээ нүү. За, би олсон шүү. Загвараа. Тэгвэл аймар ингэхээр арай гайгүй байна. Энэ надаас аймар томдсон санагдaltaа. Бас энэ дээр цахилгаантай, би энэ цахилгааны дээшээ татцсан байхгүй юу. Би чинь бүр аймар өөр туранхай хүн байхгүй юу, энийг хараа. Ярьж байгаад аймар их үстэй. Гарандаа гар нуруу хоёрт аймар их үстэй. Энэ ингэсэн дээр юм уу? Ингэхээр харин ном харагдаад байна тий. Би заавал эмэгтэй болох гээд үзээд л юм. Эмэгтэйлэг болох гээд үзээд байна. Тий. Би уг нь бол энийг өмсөд аймар эрэгтэйлэг болох байх гэж байна. Энэ дээр би куртк өмсөн за юу. Тэгэхгүй бол дарна шүү дээ. Дарж хөлдөж үхнэ. Энэ чинь 3 сар шүү дээ. Одоо 4 сар гарч байгаа. Өнөөдөр 3 сар хэдэн мөлий? 29 мөлөө. 29 тий? Манай 28. Яхаараа 29, 28 өчигдөр байсан. А, тийм шүү дээ. Нийт чинь 31, өнөөдөр Тийм. За, алцсан сараар цаг боллаа. Болж 8:37, би үсээ янзлаад. Үсээ янзалчаад уулзцаа. Эсвэл үсээ янзалж явах замдаа уулзъя. Bye. Байж байгаарай guys. Би дунд нь нэг юм дамжуулж хэлэхэд энэ 4 сарын 29-нд бичигдсэн бичлэг байхгүй юу? Би тэгээд 4 сарын 29-нд ерөөс юу оройн эдитлээ оруулна гэсэн боловч ингээд завгүй ингээд явсараа байгаад ингээд оруулъя гэсээр нь байгаад ингээд оруулахгүй 4 сарын 4 хүртэл ирсэн байна. Тийм болохоор та нар ингээд Отгоогийн төрсөн өдөр болоод өнгөрцөн штэ. Тэгээд чиний төрсөн удахгүй болох гэж байгаа ёстой гэж байгаа хүмүүс байх юм бол энэ 3 сарын 29-нд. хийгдсэн бичлэг шүү. Тийм болохоор энэ 3 сарын 29-нд хийгдсэн бичлэг юм байна гээд ойлгоод үзчихээрэй манайхаан. За тэгээд 50 бичлэгтээ ордоо. Би одоо дахиж ингэж хажуугаар нь орж мэрж мэрэхгүй. За тэгээд бичлэг рүүгээ ор. За би болчихсон байдгийн юм. Маш бараг юм идэхгүй бол би яг өлсөд орж өглөө. Арайхан ширхэгтэй сум. Энэ байгаль хэсэг штэ. За би ааваас нарийнхан ширхэгтэй сам олохгүй болвол энэ өрвөгөөд байна. За тэгээд ааваас нарийнхан ширхэгтэй сам хайчаад ингээ асуучаад бичлэгээ. За тэгээд түр бай. Нарийнхан ширхэгтэй сам олдсонгүй. Тий. Тийм болохоор одоо ингэхээс өөр арга байхгүй те. Одоо тэгээд би одоо гарлаа. Би сумаас буцаа харж гин үү? Автобус ирлээ. Сая 7 буудал байсан тэгсэн чинь одоо 3 буудал займ хурдан явж байгаа. За тэгээд би одоо зарим идэж чинь манай найзууд хараахан ирээгүй байна. За тэгээд найзуудтайгаа уулзахаарай. Яг чи ажиллахгүй шүү дээ. Ажиллаж л байна шүү дээ. Аа Аа, готог ажиллаж байгаа юм болоо. Дараагийн цагаас Дараа 10 аа. Одоо 11:21 болж. Та хэд хэдэн шиг байна? Би 12 11-ээс сургууль руу. 11:21 болж байна. 11 цаг гэдэг. Аа. Тэгээд үзүүлэлтээ. Аа, тэгвэл та чинээс юм чи юу. За. Найзуудтайгаа уулзахаараа уулзъя. Бай. Тэгээд Онцгой марлаа. Дахиад тийш гарах юм биш. Одоо энэ дээр авчид тойроод дахиад тийш гарах. Хий. За хордлын хоёроо. Өтөө. Йоо. Хэ. Хэдэн хувьтайгаа уулзаж байгаа? 65. Дараа ийш явъя. Ийшээ яваад энэ дээр Би жоохон авчи чи. Үсэн идэх юм чи. Өөрөө 8 аж 8 аж. Туяама гинэ. Өө би давгүй на Туяама Туяама байна. Тийм. Маду. Талтай. Би дураг. Наашаа идэвхтэй явах үстэй. Харин шүү дээ. Ашиг тэднээс шинээр хэлдэг. Үгүй би хамгийн эхнээс нь эхлүүлсэн. Мэ. Хи. Чи. Бичлэг хийж халаад байгаа. Яг болоод байгаа. Байж. Чи яг мэдээч байгаа нэг жоохон яасан нь чамаас болсон юм чи жоохон доот ингээд ярьчих. Өө та. Арай нэг чад айгүй гоё. Чи чинь барь шүү дээ би. Барь ингээ үргэлж. Өө чи над Унгаахгүй. Унгаач юу. Одоо би энэ Асууч юм. За би Энэ байж. Йоо, яг ингэж би яг Яг Йоо. Одоо. Нэг яах юм? Гайгүй. Унагаахгүй. Унагаа тэгээд будаа болж. Унагаах гэж шууд ярьчих. Ийшээ нэгч. Аа. Йоо. Ээжи. Утсаа унагаадаа утсаа өгөхгүй байсан үү те? Утсаа өгөхгүй үү? Зүгээр юм уу? За дараа нь тэгээд. Йоо, миний үс. Oh God. Йоо. Халууцаад байсан чинь баяраа Йоо. Йоо, аллаа. Сожтол авлаа сая. Чиний утсаа Миний Яа яа. Чи намайг төрсөн өдрийн бэлэг гэдэг энийг зааж өгсөн. Би сая жоохон хийгээгүй шүү. Төрсөн өдрийн бэлэг үү? Би миний ч гэсэн төрсөн өдөр зүгээр урагшлуулаад тоглосон шүү дээ. Урагшлуулж байгаа шүү дээ. Ой, одоо тэр гарч шүү дээ. Энд секунд. Унтраа шинэ хамгийн доор. Яаж вэ? Баярлалаа. Үгүй түр нэг газар тавьчихсаа ямар хэцүү юм бэ? А энийг гаргах юм байна. Яаж хийх юм? Би аймар намхан юм аа. Толгоо зөгч алах үлээ энд. Домэн бол тонгож чадахгүй толгоогоо зөхөх юм байна. Корсет өмссөн болохоор Яаж бичлэгээ барих вэ? Тийшээ барил. Амаагаа туслаар байна. Баяртай. Нэг аймар биш л галзуулан шиг байсан бол аа. Одоо юу? Тэгэл та 11:48. Би ч юм яг зарим ордог заяа. За. Тэгээ 20 мянга. Дараа яа. Чи 30 мянган төгрөг ээж авсан юм уу? Аа. Би энэ дээр жоохондоо сууж явдаг байсан шүү дээ. Тийм ээ. Олцгүй. Одоо тэр хувцас таалагдах. Аа. Хувцас амар. Ялангуяа тэр өрөө. Аха. Би Би Орео тавих. Одоо цаг гэж байна. 50 доош буугаа хүлээж байгаа тогтоох дээр байна. Би яг будаа шиг тариатай. Аа хүүр чи яагаад нүцэн бэ? 55 шүү дээ. Яа. Яа. 0 жоох юм. Тоглоё. Гарах уу? Гарах уу? Энэ дахиад тэртэй.. Лам зардлаа шүү дээ гэж барьж. Юу азгүй бэ? Одоо янз ш. Мэдэхгүй шүү дээ. Харин тий. Ямар найш ямар Энэ дээр янз бүрийн юм зурчихсан байна. Би энийг анзаарч байгаагүй юм байна. За отгоо юу гэж зурсан бэ? Энд хүмүүс тэгээ бичсэн байсан. Аа, pop гэнэ үү? Али миний нэрийг бичтэй. Холдон нац. Яг нөө. Нэг гарахгүй наа. Харагдаж байна уу танд? За баялаа зүгээр явъя. За манай кино үзсэн шүү дээ. Үх. За заавал үхэх гэнэ. Амарлин дээшээ гарсан юм шүү. Оо, энэ нэг хараа. Их согстой юм шүү. Оо, энэ навиш хөөе. Энэ юу вэ? Алх байна, сэрээ байна, онгоц байна. Юм байна уу? Ой, скейтборд шүү дээ Амарлаа. Энэ бүр дугуй нь хөдөлдөг юм байна. Амарлаа. Скейтборд. Ой, хөөрхөн юм. Харин энэ миний өөр юм бэ? Энэ жижиг жижиг. Өө, энэ мотоцикл. Лаач бум энэ яас өөр юм. Жижигхэн шуум жижигхэн дэвтэр юу шүү дээ. Оо, наадахаар чи яах юм? Ямар гоё юм. Юу гоё юм бэ? Миний бараг мөрөөдөл болсон дөө. Харин тэрний довтолдог ор явна шүү дээ. Орео, энэ Орео хэд хэдий? Тэр бүр тиймээс энэ миний хүртэл тийм биш, тийм энэ хүртэл зүүн шүү дээ. Энэ хүртэл зүүнүүр. Энэ торт хүртэл зүүнүүр бүгд зүүнүүр л та. Оо, лаажтай. Надад гэхдээ донат байгаа л да. Танхуу л уу? Танхуу л уу? Найзаагаа хурд юм уу ингэж танхуу л үү гэж. Нэмэрдээ танхуу л байна. Өө энэ жимстэн. What the fuck? Энэ бараг идчихмээр юм шүү. Юу өөл өөл юмнууд байд юм бэ? Харин заавал нэг авч гарнаа. Оо, энэ минь зүгээр лааж гинөө, зүгээр лааж лааж. Бараг би энийг идчихмээр юм хүү. Яс өөр хөөрхөн юм. Тэрнээс авах уу? Тэгэл да наа чи аймар хөөрхөн шүү. Энэ минь бүр мангар хөөрхөн за шугам мугамтай. Энэ хар маран бүр хөөрхөн юм байна. Наа шиг гэхдээ багажны юм юм л та. Би нэг болоо. Та нар яа. Тийм. Эндээс болох нэг авъя. Энэ чи би энэ чэнэс авах. Оо энэ өдрөөс их. Би наадах байгаа байхгүй юу? Хаанаас эндээс Оо энэ ингээд юутай яхаа чоочтой яхаа. Би яагаад хийдэг вэ? Манай юу Заавал нэг Йоо ёо. Өөрөө хийж үзэж байгаа. Миний хараа. Тийм үү. Та хоёрыг харуулах байхад болно шүү дээ. Аа. Бичлэг амар гоё тийм. Энэ юу юм бэ? Энэ юм уу? Амар 12. Биш ээ, биш 400. Амтлагч шүү дээ. Монгол хэлний орчуулагч авч уншилсан. Аа за ойлголцлоо. Уус юм. Би гарна. Би юм жижиг юм хаашаа гэсэн. Би ер нь Маш амт. Юм амар юм. Харин Би баярлалаа тасарч байна. Би хоёр минут Чи баялаа. Надад чи яагаад вэ? Бичлэг юм. Надад бас авах юм. Амар муухай. Нөгөө ээж нас амар муухай. Нөгөө хэд нөгөө хэд 28 мянгаар дарж байгаа. Аа амар муухай юм. Харин энэ ахгүй юу? Байж болоог малаа. Яг дасаг бүгдийг хичээ гэсэн гаднах шилаад тастаж байдаг амар муухай. Хөлт нь болохоор. Би 2 мянга. Соёл шиг. Малаа. Би өөр ингэж хийж байгаа юм. Би чи нэг добог гэж байдаг. Аса. Мань. Би яна. За нэг бүр амар том. Чи том том. Би сайн кимбап хайлаа. Тэгээд. Малын хөргүй. А чи энэ дагдах болохгүй наа. Отгоо тарай. Аа яаж тахах юм бэ? Мэдээ аюул араас. Аа, байдаг юм чи. 오, би ганц ганцаар би 넘어가서 하고. би адилхан чи. Ганц шалгаа. Тэгээд л надад. 나 진짜 나 Чамд мөнгө авах шнэ. Би одоо тавыг авч чи болохоор тэгээд кино голч та. Яа. Энэ 900 960 60 чи юу нөхөртөө жавах гэдэг байгаа юм. Би бодсон. аваад үзсэн. 맞아, 맛이 안 박스. 오, 제일 кино 할 때 지금. 떡볶이 뭐 떡볶이 뭐 혹시 어떻게 За баярлалаа. Манай гоо даваар чинь. Гоймон ёо. Гоймон ийшээ ийшээ. 아니 아무거나 있잖아. Би ямар мөнгө авч болно. Таг боломж. Зүгээр хэлжүүл яриад. Үе манай Монгол 10 мянган хүн байж юм бэ. Тэгээд харж олсон шүү. Төрийн гэр би. Үгүй чи нөгөө юу байсан ингээд 5 дахь анги Амина ингээд бичлэг хийснээс чи энэ дээр бүр ингээд ингэцээ би харагдсан. 5 дахь юу агаад ардлагаа. Тэр чадлаа. Аа гэрэмаса. Нөгөө ингээд байдаг. Дарига одко хоёр ингээд байдаг штэ. Дарига ингэсэн чи Яг ингээд зургийг авах уу? Солио төр амс үзье. Чи аймар ус хийсэн юм баг та. Нөө гоё юм дээ. Яха. Аа миний англи. За чи Манай жимстэй байна. Тэгэхгүй хан чи усыг хэвтүүлсэн байгаа. Чиний ус жимстэй биш. Тий. ASMR. ASMR. Ой гэлэмаа. Одоо гоймон хагалсан. Чи яагаад гэртээ хари гэдэг байгаа би. Зүгээр уйлаад. Алло. Харахгүй. Miss you. Наач гэрээ шиг. Тэгээд нөгөө чимээ бичлэг 24 чичиг тоглох уу? Хаана тоглох юм? Яа тоглох юм? Чи эндээс аавыгаа авах юм уу? Аавыг авах юм уу? Би аавыг авах юм уу? Үгүй дуудах юм уу? Мэдэхгүй байна. Аав ирэхгүй ч юм. Би намайг татаж магадгүй 8 8 хэд хүрэх байх юм бэ? Мочи авах гэсэн чи байхгүй. Мочи гоё ш. Би Дубай шоколад авч идмээр байна. Яа, Аа тэд бичиж штэ. Бичиж Эдит. Эдит. За би Ой яхаа би Вача. Чио. Надаа гурав Unboxing. Unboxing хийнэ. Манай хүн тэр ингэж юм аа. А цаар нөгөө юм хар хайрцагтай байгаа. Үгүй. Саван дотор нөгөө бүгд бичээд хэлсэн юм. Хэрчээ дээ. Хаан тустай юм лээ. Маар. Хугасаа гоё юм шүү. Тэгээ хугас мэдэхгүй. Би ямар ч ээжийг яхаад тийм л байсан. Мэдэхгүй. Хугалаагүй байгаасай гэж найзыг Жижиг юм би. Хайрхан амтхан жижиг би. Одоо бүгд unboxing. Аа зүгээр шоколад шиг. Аа шууд гоё хугар. Ямар ч Йоо. Гэтэ санаа Би хамсан. Бид хоёр нэг нь хуваагаад явж. За. Хурлаач. Санаа авсан. Надаа энэ хоёр Хугалж хугалаа. Оо. Oh my god. Яа нэг Ийм амттай. Эндээс илүү гоё гэж бодсон. Би гоё гэж бодсон шүү. Зүгээр зургийн дээр чухалтай. Шаржигнор. Микрофонтой байсан нь би микрофон амна. Зураг дар. За над руу. Үгүй аймар гоё. Хоёр. Дубай шоколад Би дахиад нэг Дубай шоколад авч юу авна. Нөгөө хоёрт амсуул. Тэгэхгүй бол энэ хоёр гоё шин. Хэн хоёр? А 8 8 2. Амирлаа нэ. Намаа ямар юм нэ? 8 8 2 гэж байгаа. Энэ гоё амттай явах гэж байгаа. Яг муухай биш юм бэ. чи бүр аймар муухай амт байсан яасаа. Нанган хамгийн намд нь нэг хамт юм уу тий. Жоохон юм ялуу. Хүмүүс дараа ингэж гэж нэгээ хоолой Оо 10 санаа өгдөө та. Та солиорч 5 6 6 7 7 8 10 10-аас 8.5. Гэрний зураг явуулчих юм. Яа, яа, гоё юм биш. Одоо бидний эцсийн үе хараа. Амарлын камер дээр аймар гоё харагдаад байна. Амарлын камер дээр гоё харагдаж байгаа зү. Тэр яг ийсэ. Би мумстаа ясан муу наач болохгүй. Үсээ боочт юм билүү? Гэтэ яг зураг шиг байдгүй байна. Тэгээ үсээ боочт юм билүү? Тэгээ дотор нь аймар их юм байна шүү дээ. Нөгөө нэг энгийн цэцэг яадаг л. Харин тий. Ингээд Одоо бүгдээрээ ингээд дагаад тэрний зураг явуулчих. Энэ бичлэгийг Түрүүний яг бичлэгийг хийж байгаа юу? Энд яг юу болсныг ойлгочлоо. Яасан юм? Нөгөө нэг үгүй түрүүний нөгөө нэг дизайнерын багш уран хэлхээ гэдэг нийгэм болно гэсэн шүү дээ. Тэр нь энэ юм байна. Аа. Соёлын шок гэнэ. Соёлын шок. Үү лааж. Энэ зүгээр үү юм хөөрхөн юм. Хөөе хэдүүлээ ийм юм ийм зөөл мөөл бууж мууж хослож явах уу? Үхүхү юу ойлгох юм бэ? Юу ойлгох юм бэ? Юу ойлгох юм байгаа юм бэ? Ой нөгөө ингээд хар байж байснаа ингээд зурхаар ингээд солон гарч ирээд байдаг шүү дээ. Би тэрийг л хаймаар байна. Энэ юм шиг. Энэ юм болов уу? Наашаа хар өнгөтэй зүгээр цаас. А цаас юм уу? Ийм хар өнгөтэй тэгээд дээр нь ингээд хумсаараа ингэхээр ингээд солонгон өнгөтэй гараад ирдэг. Хоёр юу юм? Аа энийг хараа. Энийг эвлүүлэх юм биш. Энэ хэн? Яа. Энэ хэд юм? Энэ миний хараа. Үу. Энийг гоё эвлүүлэх гоё байх та тий. Энэ миний лаад штэ. А энэ дээр хүмүүс ингээ юм зураад байдаг шүү дээ. Би энэ дээр юм зурд юм уу? Би ийм юм байдаггүй гэж боддог байсан шүү. Тэс байдаг. Гэтэ энэ нүх яг ямар учиртай вэ? Энэ нүх яг ямар учиртай вэ? Ингээ гарын юмнууд хийж байгаа ингээ цогцоодог. Аа, окей. Одоо л ойлгосон шүү. Яг л зурсан юм шиг байна шүү дээ. Угаа шүү. Хөө яра. Нэн. Юу? Манайс биш юм сайн мэдэхгүй нэ. Энэ дээ. Гоё юм бэ. Гоё юм бичээ. Энэ миний яас өөр юм бэ? Ингэ тавьчмаар юм шүү. <gasps> Ингэ тавьчмаар юм шүү гоё сэмнэг болоод. Сэмнэг болоод. Бас өөрөө энэ дээр ингэ зурч болно шүү дээ. Надад ч тийм чи. Ийм бичлэг. Хөөрхөн бичиг юм бэ? Одоо нэр хаяг гэж байгаа нэг хаяг нь хэлчих болохгүй бах те. Зөвшөөрөлгүй. Ийм хэрэгцээнүүд байна. Энэ нэг утас зүүнний юмнууд байна. Вау. Энэ нэхмэлүүд байна. Тэгээ төрөл төрөл өөрөө ингэж ийм том баярлалаа. Яг хичээл болохоор яг төлөвлөж юм шиг. Оо юу хараа. Масаа чи одоо л би төрсөд юм билег өгөөгүй. Харин Happy birthday гинэ. Би ингэж нэгж чадна. Энэ happy birthday отгож зориулсан байна. Тэр ийм утаснууд байна. Дахиад энэ нэхмэлүүд байна. Тэгээ ийш явж сүр шов совд. Тэгээд нөгөө юу вэ? Самун Эрдзэний хэв гэнэ. Найсаа Вау, энэ аймар гоё юм бэ. Миний хобби юм жижиг юм уу? Гарахаараа. Юу Миний хараа. Аймар жижиг юу л юм бэ? Энэ мотоцикл. Амарлаа, энэ мотоциклийг хараа. Энэ минь зүгээр лааж ин үү, лааж ин лааж. Би ийм юм амаарай. Амарлаа, тэр хийж ийн. Тэр гэр шиг юм. Мэдэхгүй. Ана энэ хэдийн бол. Наадах чинь ер нь 89 600-аас эхэлж байгаа. Хүрэх байсан. Үү. Ана энийг онгойлгоод харж болох юм болов уу? Юу юм бэ энэ? Үу. А энэ наалтсан юм байна. Авахгүй юм байна. Наадах чинь дээврийн хийгээд их чамайг бүр гэрлэх хэрэгтэй байхгүй юу? Аа, юу юм? Чи тэр харж тэр бас их шиг тарьдаг шиг. Наа чинь хөдлөн эргэн дуугарна. Хаа ямар гоё юм. Би ийм юм хобби туш. Жижигэн жижигэн хийдэг болохоор яг жоохон үнэтэй байгаа. Тэгээ манай дээр бол бүр Amazon Америкийн төрч зардгаас юм аа. Тэгээ яг үнэ. Аймар хөөрхөн. Би яаж яхад ийм Бүр хардаа юм угсардаг цаг гэж боддог юм. Амар хастай. Энэ хэдэн жил жил хийх юм шүү. Би ийм жижиг юмны хобби таахгүй болж. Йоо, би энийг авмаар байна. Мөнгөгүй ч гэсэн авмаар байна. Ой, нэг ном байхгүй болчих. Би энэ онгойлж болох юм байна. Энэ онгойлж болдог ном юм. А, болохгүй байна юм. Онгойлж болдог ном юм гэсэн чи. Энэ юу байна? Ном байна. Энэ юу байна? Энэ бас ном байна. Энэ дээр юу гэнэ? А, энэ англиар бичсэн байна. Энэ дээр юу байна? Хөдлөхгүй юм. Харин энэ хөдлөхгүй байна. Аймар хөөрхөн юм байна. Энэ ингээд бүгдээр нь англиар бичээ. Энэ мотоциклийг хараа. Энэ мотоцикл. Аа, хөдөлж байна. Мотоцикл яасан өөр юм бэ? Ямар билэг? Би чамд бэлэг өгсөн шүү дээ. Энэ чамд бэлэг өгсөн. Өгсөн. Энэ сандал мандал юу? Аа, энэ сандал хөдлөөд байна. Энэ сандлын өөр юм бэ? Оо, энэ минь Аа, энэ бүгдээр аймар өөр юм бэ? Боли юм. Яа, би энийг авмаар байна. Энийг анаа үзэж байгаа бол би энийг авмаар байна. Ээж үзэж байгаа бол, аав үзэж байгаа бол би саяны гэр шиг юмыг авмаар байна. Өдөр болгон хараал баярлаа. Аа, нөгөө ингээд цацаад ингээд юу болчдөг мөн үү? Оо. Энэ аймар хөөрхөн юм байна. Энэ нөгөө миний цүнхний утас шүү дээ. Цүнхний утсыг энэгээр Энэ үү? Миний тий? Тий? Цүнх биш шүү дээ. Энэ чинь цүнхний материал шүү дээ. Биш үү? Ийм Биш ээ, миний нөгөө хичээлдээ үүрдэг цүнхний материал байна энэ. Биш үү? Биш, зүгээр материал. Зөөл нь бол зүг мөн үү? Наад мөнгө байхгүй шүү дээ. Бид нар 4900. Нөө. Би чам дараа авч өгье. Надад одоохондоо мөнгө алга. Нээрээ шүү. Аймар өөлгөн юм биш үү? Үу, энэ юу өөлөх юм бэ? Өө, өөртөө юм биш. Энэ хүртэл аймар хөөрхөн хөөрхөн жижигхэн жижигхэн. Оо, энэ шилэн гэж бодож байгаа пиавр юм байна энэ. Энэ пиавр юм байна. Тийм, энэ пиавр. Аймар хөөрхөн хөөрхөн юмнууд байна. Энэ аймар хөөрхөн хөөрхөн юмнууд байна. Энэ минь. Энэ нөгөө юу хийдэг мөн үү? Бацран хийдэг юм мөн үү? Аагүй, энэ бацраад энэ болохоор биш юм байна. Энэ нөгөө хүн байна. Ингээд зүгээр ингээд нэхэд нэхэд нэхэд. Энийг яагаад тэгээд үүсээ ингээд бүгдийг бичээ. Аа. Энэ охины зүг энэ хоёр охины зүсэг бол аймар хөөрхөн. За гараа. За гараа. Энэ юу вэ? Нэрээ би шавлаа. Соёлын шав. Аа, энэ эдэн чихэр миний Эрдэнэ чихрээ? А, тийм биш. Эрдэнэ чихэр хийж идэх үед лээ. Савангийн кодор. Тийм ээ. Ой, ийм үе. Кодор боддог юм байна. Энэ тэр чинь хамгийн дээд талынх нь юу наа би чинь чамд харууллаа заа. Кодор гэж юу юм? Нөгөө юм. Будаа. Ингээд наагаад уу. Манайд Пикачу идэг. Оо чамд мөнгө байхгүй юм биз дээ. <gasps> Яа. Чи ууд зураг Оо. Харин хэврэг би зүгээр л ингэж ярьчих. Ахаа. Чи яагаа явъя гээд байгаа юм бэ? Би энэ дэлгүүрээс салмааргүй. Юу өөлөх юм бэ? Хой нэмэр дээ. Би ч тач. Өө, энэ нөгөө шав шив дээр гардаг хонь байна. Нөгөө тэнэг хонь байна. Шав шив дээр гардаг. Ингээ яадаг лээ. Энэ болохоор нэг аниме юу байна. Энэ туулаа байна. Би энийг бол сайн мэднэ. Энэ болохоор панда байна. Энэ туулаа байна. Гоё юм бэ. Энэ зүрхнүүд байна. Энэ болохоор санта байна. Энэ болохоор эльф. Эльф биш, энэ юу лээ? Мэдэхгүй. Энэ нэг юу байна? Гүгүмаа гүч байна. Өөр өөр юмнуудтай байна. Энэ бүр иргэдэг одоо ингээд иргэдэг одоо энэ. Би нэг зүгээр ингээд юу болоог байна оо. Би энэ яг үзээр л байх болсон. Хөөе, нөгөө хоёр жаа. Энэний надад жижигхэн байж шít энэний жижигхэн байж шít. За, Бараг ирэх. Хай гэрээ. Би одоо бүр ичээ болж. Уртыг хэвэн. Би нүцээ. Орон ахгүй дээ. Хой. Ой. Би сая зүгээр соёлын шок болж шít. Соёлын шок. Одоо ер нь энэгээр энэ тэрүүгээр дэмэд хийж байна. За барихаас. Тэгээ доош буугаад энийг энэ загас байна. Аа мэлхий байна. Тэр мэлхий байна. Харж гин үү тэр хоёр мэлхий байна. Миний камер аймар муухай муу шүү. Бид нар л за хоёулаа доош бууя. Соёлын шок. Вау. Өө, тэр охин ямар аймар явдیں۔ Аймар ингэж бөгсөө хийж яваад штий. Юу аймар юм бэ? Би энийг яваад штий. Өө, чи биш бараг ингэж хажуугаар гоё гоё хүмүүс өнгөрөөл. Оо. За ми чи туслаа. Жоохон байж байгаад юу.